Зарим прокурорын хяналтанд. Цаахан чи. Яаж тэр хөр юм бэ? Би аа ийм гоё л төрдөг. Хөөе яа. Гэтэ би бас нүрэ бодоод өнөр юм өмсчүүл эдэртэй адилхан тий. Миний хариу Тий. адилхан. Харин гоё юм үзэж штэ. Чи наашаарад намайг үзээ. Би өөр юм эстэй. Арай. Миний чи ах вэ байж шүү штэ. Гэтэ харин нааш төгсөн штэ. Би чамд тий хангалтгүй байна уу те? Би хөөрхөн биш үү те? Цаашаа надад дутаа амьдраач. Оо яаж юм бэ харин? Яг тийм. Над хүүхнүүдээ зүүднээ үзсэн мэдүү. Би өөр юм үзмээр байна. Хаалттай хаалганы цаана чимээгүй өрнөж хүүхдийн эрхийг хамгийн ихээр зөрчиж байгаа асуудал бол гэр бүлийн болон бэлгийн хүчирхийлэл юм. Гэтэл Арай. өвтөд байна гэдэг нэгээс болоод эсвэл Тавхан настай хүүхдээ ингэж амар зодж байгаа юм уу? Йой. Би бүр хамаагүй гоё юм үзчихсэн байна. тоо мэдээлэл байдлаар танилцуулж байна. 2012-оос 2016 оны хооронд 1088 хүүхэд бэлгийн Ийм хэлсэн байлаар юмнуудыг бүгдийг буудаж алгал таарна. мэдээлэл байгаа юм а. Тэгвэл 2010 Буудагч багтана. Ийм юмнуудыг бүгдийг тачлаан зовоох хэрэгтэй. Хэрвээ надад ийм юмнуудыг танилцах боломж гарсан бол би бүгднгийн игнээ зогсож тонгоо ойлгож байгаа. Ийм бүдүүн төрийг улаасгаж агаад бүгднгийн бүхсний нөхрөө чихээ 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 явчихсан заа юу. Энэ энэ арай. Миний хөрч арай. Энэ KFC идэхүү.